Хараал хүрсэн харш. Сони юу вэ мушхануудаа? Өнөөдөр та бүхний мушха талах тийш орно. Фрая харшийн талаар хачирхалтай домог байдаг. Шинэхэн хосууд нүүж ирсэн боловч харшид гал гарч хосуудыг хитэх шаржигнуур болсон. Тэрнээс хойш энэ харш сүнстэй болсон юм. Аль хэдийн нуруугаар хүйж таагаад явчихлаа. Хосуудын үнэт эрдэнэс одоо ч гэсэн энэ байшинд байгаа гэсэн. Энэ юу вэ? Шинэхэн хосуудын зураг юм байх та. Яасан бэ юу болсон? Суглаад хожсон гэж хэлээж. Бид хоёр Брэд Пьютер мушгаа талхны галзуу бичлэгийг үзье. Энэ сүнстэй байшин руу ороод гарч ирээгүй. Жинхэнэ ажил олж хийхгүй дээ. Үзэгчдийн тоогоо нэмхийн тулд сүнстэй байшин руу орж байдаг. Яана гэж бодсон юм бол. Та энэ байшинг сонсч байгаагүй мүү? Их алдартай штэ. Дотор нь том үнэт эдэл нууцсан байгаа гэсэн. Юу? Үнэт эрдэнэсээ? Тийм ээ. Сүнстэй хосоод үлдээсэн анган үнэт эдэл алт мөнгө байгаа. Та хайж гэж байгаа юм байна ирхмэ? Хаашаа байх вэ? Хурд явъя. Эрдэнэс өөрөө олдчихгүй шүү дээ. Би ормооргүй байна. Энэ бол бидний зүгтх ёстой хэсэг. Тэгж битгий бодоо. Эн чин тансаг харш. Эрдэнэс биднийг олоосой гэд хүлээж байгаа. Битгий айнхаа талах шиг бай. Миний хүүхдүүд дуусах хитгэн залуу байна. Санаа зовхгүй юм. Зүгээр л сарсан баг байхнууд гараад явчлаа. Юу? Би айгаагүй. Та хоёрыг шалгаж байхад. Байцаарай. Их муухай газар юм шиг санагдаад байна ирхмэ. Надад ч гэсэн. Гэртээ харж болох уу? Битгий айц та. Нарийн бовны газартаа суугаад байвал хэн ч эрдэнэс олохгүй. Борё. Цагаа үрээд байна. За. Сүнснүүд мөнгө хаан уусан байж болох юм. Ямар амар юм бэ? Бие барьж үз. Хөө, эрдэнэс шиг юм үнэртэж байх чинь те. Энэ биш, үгүй. Энэ биш. Энэ чинь юу вэ? Баахан хэрэггүй хогол байна. Яасан бэ? Тэр юм хардаа. Сүү. Энд чинь гимгүү хорхоо байна. Айх шалтгаан биш. Хорхоо гинэ. Олцоолоогүй бол битгий худлаа хашгираад бай мэдвүү. Гэхдээ би ч омноос айдг юм чинь яах юм бэ ирхмэ? Тэр яах вэ? Өрөөг нэг зэцгээе. Би аймхаа сүү биш. Би аймхаа сүү биш. Өө, болж үз. Ингэж угаад гашлах гэж байгаа юм. Яваад хөргөгч юм уу? Өөр газраас хай. Гүзэлзэгний чанамал байна ирхмэ. Чанамлаа? Энийг хардаа. Жимсний чанамал. Айхан байхгүй гэж хэлээ үсттэй. Аймхаа шүү. Миний санаж байгаагаар та ч гэсэн надтай адилхан айсан штэ. За. Ингээд нөгөө эрдэнэс хаан байна. Хоёр давхурд байгаа юм болов уу? Хөө, тэгвэл хоёр давхарлоо. Намайг хүлээж бай. Энэ намайг айлгаад байна. Зүгээр дундад 100-ны хоёрыг дуулга байна. Баян хүмүүс дандаа гэртээ тавьдаг юм. Энэ нэг л хажим байна да. Суу, төргөлж үзээ. Одоохон очлаа. Суу, бас яава. Энэ амар гоё дуулга сая хөдөлсөн. Энэ хуучны юм дотор юу ч алга. Чи айлдгүй дээ сүү. Бүх юм зүгээрээ сүү. Гэхдээ л энэ хоёрыг дуулга сая хөдөлсөн юм да. Би худлаа ярихгүй штэ. Шоко, би энэ байшинд үнэхээр итгэхгүй байна. Нэрээ сүнстэй юм болов. Сүү. Чи хорхоноос болж айж сандарсан. Бас жимсний чанамлыг цус гэж бодсон шүү дээ. Сонсолтоо энд нэр хачи юм байна. Намайг айлахаа боль. Шоко, ардчих. За бас яава. Яасан? Олчихсон уу? Бас яагаад хашгираад байгаа юм бэ? Ханан дээр Ард чинь зураг. Зураг. бас тэр. Та хоёр чинь яаж чад байгаа юм бэ? Миний ажил ийм үсэнтэй биш ээ. Зүгтаад явчихж байгаа юм уу? Явж л байхгүй юу? Эрдэнэсийг олохороо би л авна шүү.
Та хоёр ч татгалзаж чадахгүй л дээ. Одоо явж Эрдэнэсээ олцгоё. Энэ мастер унтлын өрөө бололтой. Хэрвээ би баян байсан бол юмнуудаа орон доор нуух байсан. Тийм ээ. Энд байгаа гэж бодсон юм аа. Хөөх, Эрдэнэсийг олчихлоо. Мөнгө. Сүнс. Тогтаараа. Яга дууттай чипс байдаг үлээ. Юу? Гүй. Энд яхара бүлэн кофе байдаг юм. Яхара ийм газар дууттай чипс бүлэн кофе байдаг үлээ. Нэг л биш байна да. Ха? Базара. Цоошин мөнгө байна. Сүү, шоко. Энэ ямар учиртай юм? Тийм ээ. Базара. Чи сая талхыг ямар хурдан гүйж гарахыг харсан уу? Мөнгө нөх тэр $1 давны үсийг хэрэг болно гэж хэн санагав дээ. Тэнгэр минь. Тэр залуу бидний банкнаас сулгайсан мөнгөийг авах шахлаа шүү. Хулгайсан? Талхаар хинж тоглолтгүй юм шүү. Энэ хоёрт бусдыг хурах ямар байдгийг мэдрүүлээд өг. Энэ тоглоомыг хоёр нарийн бов тоглолтгийн урт бяслагнуулаа. Аймаар харагдуулахын тулд нүүрэн дээр чинь цөцгий түрхлээ. Нэрс үзээжгэний чанамлаар сүйт бүсгүй бодол хий. Энэ хуучирсан орны давуугаар эртний хурмын даашинцыг хийлээ. Төгс. Одоо чи сүйт бүсгийн сайхан үгсэн сүнс боллоо. Шоколадтай сиропор сорив тавина. Мэргэл модны самрын өрмөг шанцаа хийгээд та хоёр дуу цаадсан. Ингээд гайхамшигт сүнс хосоо. Ингээд хувцалчихсан чинь үнэмшилтэй байна. Тэр тэнгүүдийг хуурах цаг боллоо. Базара гэрэлгэнд яаж хваа? Ёо. Хөөе. Зураг дээр байсан хосууд байна штэ. Бидний тайван морь Чөтгөрүүд яв. бидний авраач. Өөдгүй дээрэмчдэг ингэж байвал таарна. Энэ хуучны юм чинь юу вэ? Коко сүү хоёроо. Шоко сүү хоёртой их адилх юм аа. Хоёроо. Энэ зураг та хоёртой их адилх юм байна. Тэрнээс хойш энэ газар сүнстэй болжээ. Зурган дээр байсан хосууд байна штэ. Базара. Түр хүлээгээрээ. Ноён талх тэр газраас буцаж ирэх гэж хэр удах бол? Хэн мэдэх вэ? Эрдэнэсийн андаа явж байгааз. Хойлоо буцаж ирсэн болсон юм. Энд би чих үсэд ивгүй байсан шүү. Харанхуйн сүү гарч ирсэн нь. Донат хамгаалагч. Тэнийг доона. Чиний цаг дууслаа. Аяар харанхуй хүч. Юу хасан бэ? Арай харанхуйн чөтгөрийн нохооны хараал юм болов? Болж байна шоко. Нэг шин тойл байхад болно. Сүү яаж хава? Уг нь ингэж холдордгүй юм та. Сүү цаг хэд болж байгааг мэдэж байна уу? Би цаг мэднэ үгүй. Гэхдээ надад хамаагүй. Тэнгэр минь ажил дээр хийста тэнийг юм аа. Талха 100 шаваад ир. Өөр шогоорой. Сонсохгүй байна уу? 100 шидмээр байна. Хүүхдийн яаж хаваа? Сүү энэ чамд байцаар хаан байна. Сүү наа зургийнхаа тоосыг арчиж байгаа юм уу? Буцаад хуучин хэвэндээ орохыг чинь харах сайхан. Сүү яагаад ингэж байгаа юм бэ? Зурагтайгаа адилхан бол. Үгүй. Болоо. Муухай хөгшин царайг чинь сайжруулж өглөө шүү. Хөгшин гүгэн одоо хамгийн сүүлчийнх нь.
Намайг авраарай. Одоохон бол хөөмэн. Хэрвээ чамд бэрхшээл тулгарсан бол тусламжгүй. Тэгвэл туслана. Надад туслаач те. Юу болоод байгааг ойлгохгүй байна. Харлаа. Харанхуйн хар хүчинд автчихсан байна. Хүчтэй гинэ. Одоо яах вэ? Өмнө нь би харж байсан. Энэ төгс нэрсэн усыг ямар ч харанхуй хүн тэсэхгүй. Зүсэм талхны хүч чамд тушааж байна. Зүсэм талхны хүч чамд тушааж байна. Хөрхи сүүний хайрцгийг зүгээр орхи. Хөрмөсөн. Ямар амтагдж байна да харанхуйн хорон хүч минь. Энэ ус чинь амтгүй байна. Хийж суунда байхгүй мүү? Та дандаа амтгүй юм иддэг. Би ийм хүчрхэг харанхуй сүнстэй таарч байгаагүй. Одоо яах вэ? Уг нь би дотоод амар амгалан олсон гэж бодсон юм. Гэхдээ сургаад өг цаг болж. Гой, энэ хүүхдэд ойлгуулад өгч мангас болчихж. Битгий хөөмэн. Жигэнсэн гахай бахны хүч энэ хүүг сургаад хэвэнд нь оруулаад өгнө. Тийм үү? Би ятаж хэлбэртэй шүү. Харин та зүгээр боор ихий. Хорон санаатан их хүчрхэг болжээ. Гэвч миний жижиг тагны нууцлаг хүчийг юутаач зүрлэн шиггүй. Гахаймах чи дүн жимстэй шарвин минь. Гахаймах чи дүн жимстэй шарвин минь. Гахаймах чи дүн жимстэй шарвин минь. Гахаймах чи дүн жимстэй. Гахаймах чи дүн. Гахаймах чи дүн. Гахаймах чи дүн. Гахаймах димсам минь чи ялагдчих. Яаж энийг бүтнэ гэж бодсон юм болов? Хаашаа болноос хануудаа. Хэтэрхий зөөлөн байгаа болохоор л болохгүй байгаа юм. Хөөе, та хэм бэ? Намайг хэн бэ гэж асуув. Би бол өглөөний ман том боц элэнцээ. Олон жил давстай явла. Маш шарваг. Болгоомжил харанхуйн сүнсээ. Одоо би чамайг гаргах гэж байна. Явж үз. Заван хөгшин сүмэн явж үз. Болоочтой ямар залхмаар юм бэ? Явж үз. Заван хөгшин сүмэн явж үз. Ой, тайчгүй юм бэ шүү имгэн гой. Чи бодолог хаг. Одоо ханаад муухай сүнсэг чинь гаргаад хэл та. Яа, хоёр хонхны хүч. Намайг хүүцэх гээд үзэлтэй чи. Гайхалтай сонсогдож байна. Одоо жаахан хурлуулъя. Чи юм уу? Норога гэмтэжлээ. Та Чи зүгээр үү? Хөгжилтэй байхад чинь бойлуулчихъя. Онцгүй юм шүү. Аливаа ахаад нэг үе явчих. Аргагүй чөтгөр юм да. Бусдын зовлонгоор жаргал хийгээчтэй байна. Бидэнд дээлдэхэргүй хүчтэй. Бүгдээрээ хүчээ нэгтгэе. Бяслаг зүсэм талхны нэрийн өмнөөс. Амар тайвны ман томбоц. Мон амтад талхны давс. Одоо бид нэг талхны мохын сүнснүүд нэгдээд. Одоо ямар байна да сүнс энэ залуухан сүнээс одоохон гар сүнснүүд. Би буцаад ирлээ. Ямар тод гэрэлтэй байна. Ноён талха энд яг юу болоод байна? Настай үйлчлүүлэгчид ягаад шалан дээр байгаа юм бэ? Шоко сүнсэн эзэмдүүлчихэж. Дахиад биш. Энэ хүүхдийн үнэрийг байлаар юм а. Үнэртэхгүй байна. Гашилчихсан байна. За боллоо. Шин сүх хийчихсэн болохоор одоо буцаад хэв юм болно. Сүү яаж гисэн юм бэ?
Та чин чулуундаар амьдэрдгүй үсттэй. Өчигдөр хот даяар тог тасарсан. Сүү магадгүй гэрээ хүүтэн байлгадаг байх. Тог тасарснаас олж сүү муудчихж. Өглөөний минь цаг хэд болж байна? Сүү би чинь яаж вэ? Янзтай сайхан байна. Баярлалаа ирэх мэ. Та сайн уу? Хүүх. Тавтаа морил найзуудаа өнөөдөр та нар яаж туслах вэ? Жимэдэгч буцаад ирээ, энэ юмаа унгачглаа шүү дээ. Ямар хачи юм бэ? Макароны амралт. Чихэр тусан туслах гоё амттай. Тансаг төлөн бас чихэрлэг. Макарон хамгийн амттай. Макарон. Ямар хөөрхөн юм бэ? Бүх цаг үеийн хамгийн хөөрхөн попот. Ядарчлаа. Жахан дөг хийгээдхий. Тэрэд унтаж байх цаг алгаа. Хорон мөч болгон чинь хуваартай. 2 цагт сурчилгаа, 4 цагт дараачин тоглолтын хувцас өмсөж үзэн, 6 цагт ярилцлагаа өнөө өрөө дахиад нэг тоглолттой. Би заавал Тийм ээ. Нэрээ мартснаас. Тасгал нэмлээ. Чамд урам зэрэг дутагдаад байгаа юм чинь. миний төрсөн өдрөөрөө би амарч болдгоо мó. Тэгэхээр би төрсөн өдрөөр чи нэг юм бэлдсэн. Төрсөн өдрийн хүрээ. Төрсөн өдрийн хүрээ хайх макароно. Төрсөн өдрийн хүрээ. Тийм ээ хэлхэ мартчихж төрсөн өдөртөө зориулж өнөөдөр шүтэн бишрэгчтэйгээ уулзна. Юу? 10 цент. Одоо 4,000-ыг цуглуулад энэ сарын түрээсээ төлчихнө. Хөөх! Хөөй! Шүтэн бишрэгч үү? Тийм ээ, би байна, макарон. Дахиад 10 цент. Өнөөдөр би азтай байна шүү. Нэг өдөр 20 цент. Хөөх! Хачи юм аа, намайг танихгүй байна. Чихэр амттай мөн. Гүйцэд болсон гадил бас амттай. Нэг удаа би халтраад сүүгээ шалан дээр бүгдийг насгачихсан. Дахиад гадил жимс байна уу? Тэгвэл аваад хувцсыг өмсүүлээрэй. Сайн уу? Намайг сүү гэдэг. Чамайг ин гэдэг үү? Макарон. Макарон гинэ. Уулзаж байгаагүй юм байна. Чи манай хотод шинээр ирсэн юм уу? Тоглолтоор ирсэн юм л да. Сайн байна. Шинээр ирсэн юм чинь би чамд хотод танилцуулъя. Явъя. Зөндөө олон хөгжилтэй юм байгаа. За. Хотын хамгийн гоё тоглоомын газар. Зөндөө олон гайхалтай тоглоомтой. Би ерөөсөө ийм газар ирж байгаагүй. Хөөе хардаа. Цогтөг тоглоом. Тоглоод үзтээ. Түрээсээ төлөхөд энэ цент надад хэрэгтэй л дээ. Гэхдээ анхны тоглоом чинь нөхөр би өгье. Ямар сайхан юм бэ? Толгойн цог. Тэр. Яг энэ. Тэрийг. Ганц их зохиж чадсангүй штэ. Ямар хэцүү тоглоом бэ? Заримдаа хамгийн уур хүрэгдэг хүнээ бодож чадвал энэ тоглоомд хождгийг. Тийм үү? 4 цаг дараачин тоглолтын хувцас өмсөж үзэн. Өнөөдөр завгүй. Манай менежер намайг чихэрлэг мэдэж болохгүй гэсэн. Энэ дараагүй гэдгийг харуулад өгье л дээ. Асан да яг ширээ. Мачи. Баярлаа. Амттай байна. Хатуу. Манай менежер намайг чихэрлэг мэдэж болохгүй гэсэн л дээ. Макароныг чихрэл хийдэг үсттэй. Тэгвэл ядгийн ганцыг хазчихъя. Амттай юм аа. Хөөе, чи сахалтай болчлоо. Би ноён талах байна. Хөгшин бас ууртай. Инээлтэй юм аа. Ноён талах гэж хин. Ноён талах гэж манай дарга хотын хамгийн шилдэг үсчин. Юур болсон. Таач намайг алдаа гаргахаар ууралдаг. Их ууралдаг. Ямар этгийг би мэднэ. Чи бас ууртай хөгшин дарахтай юм уу? Заримдаа өөр ажил хийдэг байсан ч болоосаа гэж хүсдэг. Лаад яв.
Чамд харуулах зөндөө юм байна. Бүгдийг хавмаар байна. Ямар хөөрхөн юм бэ? Хөөх, танаа цагтаг ээж бүрдэл. Хөөх, янзтай гоё байна. Тийм үү? Шийхээр туслах гоё амтай. Ансага зодон бас чиглэг бомбом. Рокет дуулах хамгийн гоё. Хөгжилтэй байлаа. Зургийн бүхээг рүү орцгоё. Тэхүү. Юу гэсэн бэ? Зургийн бүхээгээ? Чи өөр нь зураг агуулж байгаагүй юм уу? Зургийн бүхэй гайхалтай штэ. Би сурталчилгаанд, цоврал кинонд хэдэн сэтгүүлийн сурчлагын тоглосон харин зургийн бүхэй гэж мэдэхгүй. Тэгвэл ороод үзээ. Явж дурсамжуулдэцгээе. Сая pop шүтэ макарон байсан уу? Юу хийж байгаа юм бол доо? Камерын баг хаан нуугдчих вэ? Зүгээр л машин руу хар. Гарлаа. Чи ямар тэрэг харагддаг юм бэ? Үгүй шудраг бус энэ. Ахид ахуулъя. Бүгдээрээ яста гайхалтай гарчээ. Инээдтэй юм аа. Залуухан pop шүтэн болзож байна. Сайхан шүүгэн дэгдэнтэй. Чамд сайхан байсан гэж найдаа. Өнөөдөр янзтай сайхан байлаа. Чиний амьдрал их хөгжилтэй байхаа. Баярлаа. Би өдөр хөгжилтэй байхыг хичээдэг. Чи ч гэсэн тэгдэг үсттэй. Надад үнэхээр хөгжилдөх цаг байдгүй. Менежер сурч байгаа их шаргуу хуваараар ажилуулдаг юм. Ажилгүй үедээ бэлтгэл хийдэг. Хурдангүй гэж. Нэрэ тиймдээ дарагтаа загнуулах хизээ сайхан байлаа да. Гэхдээ үйлчлэгчдийнхээ инээж байгааг харахаар загнуусны үр дүн гардаг шүү дээ. Хэдий хэцүү байлаа ч гэсэн хүмүүсийг жаргалтай болгож чадаж байвал би ажилласаа хийжээ гэж бодно. Миний шүтэн бишрэгчэд жаргалтай байгаа юм шиг санагдсан шүү. Нэрээ өнөөдөр миний төрсөн өдөр. Юу? Нэрээ юу? Байцаарай. Энэ 7 хоногт орой хоолндоо идэх гэж байсан юм. Гэхдээ чи идтээ шоколадтай билүү? Үгүй хэрэггүй. Надад өгч битгий гарзал. Гарц бишээ. Хуваагаад идвэл илүү амттай. Ингээд яаж асаах вүлээ? Макаро, төрсөн өдрийн мэнд хүргэе. Маш их баярлалаа. Манай ус чинь тавтай морил. Залуу минь өчигдөр pop шүтэ макаронтой хамт байсан залуу чи мөн үү? Макарон pop юу яасан гинэ? Йоо, сонсоогүй юм уу? Макарон одоо дэлхийд шүүган дэгдэж байгаад. Өчигдрийн зургнуудаа надад өгөх юм бол чамд $10,000 өгье. $10,000. Тийм ээ. Ийм их мөнгөтэй болчихвол түрээсэндээ санаа зовлох болно шүү дээ. Зургнуудыг холоод ирэх гэрт байгаа. Сайн байна. Маргааширч авъя. Тэр зургнууд хайччва. Зургнууд амьдралыг минь өөрчилнө. Тийм ээ. Ах дүүнэр минь санаа зовлох болно. Аав ээж тэтгэвртэй гарч болно. Энд байна уу? Тийм ээ. Мөн байна. Хурдан явъя. Хамгийн гол нь шинэ найздаа хадгалах илэрхийлмээр. Хөгжилтэй шинэ хадгалын явдалтай уулзах цаг гаргах нь чухал гэдгийг надад ойлгуулсан. Юу? Алга болгосон гэдэг чи юу гэсэн үг юм? Тийм ээ. Миний буруу ирэх мэ. Мөнгө авна гэж саналтгүй шүү. Сайн байна. Бас л амжилттай. Таслбар чинь сайн зарагдаж байна шүү. Бас шүтэн бишрэгч чинь захиа явуулсан байна. Үсчний газарт найз чинь үргэлж байгаа шүү. Чимс зайд хоёр. Хардаа ирмэ хийн зүнхүү байна. Чи яаж бодохоор намайг сонирхон гэж. Цагтыг тоглоом байгаа гэж хэлэхгүй яасан юм. Марито. Юу болсон бэ? Дээд амжилт. Мухаммадаас хойш ийм өндрөө хараагүй юм байна. 900 ханаа миний шүвтэй. Наад чинь юу ч биш.
залуу хүн талах байхдаа би 1000 гаруй оноо авдаг байсан. Няцха талах юу гэнэ? Чамаас ч илүү булчинтайг нь харж байсан юм шүү. Чам шиг шуудаатай төмөсний сардууд булчингийн тухай юу юм бэ гэдэг. Юу? Чи шарсан жингийн боксын аварга өөдөөс харж байна шүү. Боксоо? Надад бихгүй байгаа мó. Миний цогц чамаас өндөр наамна гэж яам боргийн нэгээрээ мөрий ицээ л дөө. Тэгээ. Дараа нь үгнээсээ боцохгүй ш. Яалаа гэж боцгов. Харин би ож бол танаа ажилчдаас дор та нёгийгээ сонгож аван шүү. Бидний нэгээ авах юм байна штэ. Ноён чипс намайг буцааж авна гэвэл яана? Ноён талхаа би нэг юм асууя. Энд чинь эрсдэлтэй юм шүү. Ноён чипс намайг авах гэж ташгүй байна. Санаа зовлдоггүй. Би 1000 оноо авсан тэр талх хിവэрэл байгаа. Энд ганц л ялагч талх байгаа. Оролцохыг минь зөвшөөрнө. Чипсний хүй салхийг харцгаа. Ийм бага оноо авсан юм. Ноён талхаа шоож болохгүй. Дараа нь таныг төмөсний хой салгаараа хийсэгч хөл яах юм? Ашгүй нэг үзүүлээд өг цаг боллоо. Хараад гэрч болцгоо. Яг одоо суурсан хүрэл цохилт хийх гэж байна. Хатны захны цохилт. Ноён талхаа та зүгээр үү? Миний оноо хэдвэ? Ганцхан оноо авчи. Би чөнгөрч. Та нарын хэнийг авдаг юм бэлээ? Хамаг битгий аваарай. Чам шиг сүйтэй шарсан талх энд хэрэгтэй юм. Ер нь бол манад шинэ каск хэрэгтэй байгаа л да. Баялаа. Чи ээжиг минь санагдуулаад байна. За яах вэ чамааг авъя. Юу? Тайцныг авч болохгүй. Битгий авч яваад тайцхан мод нэг дээрх миний хамгийн сайн найз. Тохирсон. Тайцхан! Одоо чи минийх боллоо. Одооноос чи энд ажиллана заяа. Зогтно гэж бодох хэрэггүй шүү. Чипсний үзүүлбэр үзүүлсэн чинь ядарчихлаа. Энэ бүтэн би цаг иднэ. Яасан? Чи бас үсчихсэн юм уу? Идмээр байна уу? Очоод ав. Сайхан цадаж авлаа. Явж унтлаа. Чи цэвэрлэгээ хийгээрэй. Эрхэгч тоос байх ёсгүй шүү. Буцаж ирээ чалгана. Сайхан унтлаа. Чипс нүдэндээ ч идэхгүй нэ. Ийм цэвэр байхыг харсангүй. Ачгүй шүү жаалаа. Энийгит. Сайн ажиллавал би хүртэл урамшуулж мэддэг юм шүү. Яач вэ наач? Ямар их үнээр авсныг мэдэж байна уу? Чи энэ дэрний үнний талдаж хүрэхгүй шүү. Ахаад хүрээд үзээрэй. Миний хонгорхон дээр. Эрлийн чийдэн ааштай найз минь дээ. Би заавал бүгдийг хийх ёстой юм уу? Яста аимшигтай осол болох шахлаа шүү. За. Хэлсэн үгээ буцааж авлаа. Энэ чиний шин орж яалаа. Чи юу хийж вэ? Васаби, нато, хату тупу. Одоо би яа чихэрлэг амтны шиг харагдсан юм бэ? Намайг уучлаарай. Ахад нэг боломж олгооч тийхүү. Ахад миний үсийг муухай болгол чамтай шүүрнэ шүү. Одоо яах вэ?
Чи чадна гэж бодож байна уу? Надад сонголт байхгүй шүү дээ. Чиний мэдээлэл. Засаж дуустаа. Би хамттай. Дөрөв муухай засахаас өмнө ингэж засахгүй яасан? Одоогоос эхлээд намайг үнэн ч үйлчлүүлэх гэж бодоорой. Тимэ. Хамаа. Оо. Зацгаа. Сүү, чи ямар нэг юм мэдэх хэрэгтэй. Миний зайцхан тэр балиар чипсэд очиод зовж байгаа гэж бодохоор яаж аргаж юм байдг юм бэ? Яг чаахан амсалтаа. Хизээч үгүй бүгд танаас болж байгаа ноён талхаа. Та надад өөрийгөө хүчтэй гэж хэлсэн биз дээ. Нэгэн манай эмээ танаар шал алжин даа. Намайг тайван орхоод өг. Зайцхны минь буцааж авчирхаас нааш царайгаа битгий харуул. Бис гэж цагаатны дөрвөн доотаарай. Маа. Тэр бай дүрглээрээ. Тэнгэр минь. Хаач гэж байгаа бэ? Араас нь яваа чи гүйцэхгүй штэ. Чи юм идчихэл дээ. Шахалт сайтай түнтгэр зайц болмооргүй байна уу? Өөр арга байхгүй байх. Ой зайцхан, аюула бөмбөгөр тоглол ямар вэ? Тэхүү. Ганцхан удаа тоглоё. Хөгжилтэй гэж амлаж байна. Ха! Бараа дээрээ. Нэг хэсэгтээ бороотой юм шиг байна. Сайн ажигаа санаад байна. Юу байсан бэ? Зайцхан уу? Зайцхан! Би чамайг зөндөө ихсэнсэн. Ахиж хитэ цаалахгүй шүү. Гэж хүрээд байна штэ. Миний мах төмсний амьдрал дуусч байх шиг байна. Найзууд угаасаа сүрж. Найз хэнд хэрэгтэй. Хүнд металл. Рок н ролл. Тимэ хонгор минь. Одоо яах юм бэ? Дэлгэр шиг амттай шүү. Хичээл зүтгэл минь талаар өнгөрч өглөө. Хэдүүлээ жинхэнэ ажил олж хийе дээ. Юу гэж байгаа юм бэ? Одоо хамтлагаа тарааж болохгүй. Тийм л дээ. Гэхдээ Эд шүтэн хэрчэдтэй гэж юу? Ингэж нэг олон танигддаг өдөр ирдэг байж. За, аавда хүрээ тэр. Тэд чадчихлаа. Гурвуулаад хитэн шиг байсан ч болоос. Тэд чин загварлаг штэ. Загварлага. Ой, өршөөгөөрэй. Яаж туслах вэ? Гарын үсэг авах юм уу?
Тийм үү? Юу, үсийг чинь хэн заасан? Аа? Халах ус чинь Хөө, энийг хартаа. Өчигдөр харсан нөгөө залуус байна штий. үнэхээр энд үсээ засуулсан юм шиг байна. Хідүүлээч гисэн ийм болгодог гэд гоё л да. Яац та. Бөмбөрөө зөвшөөрч гинөө. За. Рок хөгжмийн эрч хүчээр үсээ засуулцгаая. Сайн уу? Үсээ ингэж засуулмаар байна. Хүнд металл хөгжим гэж сонсч ирсэн үү? Жинхэнэ зэрлэг бидний гаргадаг хөгжим хаач? За боллоо. За бүгдээрээ наашаа ирээд суугаарай. Тийм ээ. Энэ хуудсан дээр шиг засуулах юм уу? Тийм ээ. Бид ялуунуудад хамгийн мундаг гэдгээ харуулмаар байна. Одооны энэ хүүхдүүдийгүү. Ийм үстэй байхад гурвуулаа бүх цаг үеийн хамгийн шилдэг рок хамтлаг байх болно. Яг зөв. Супер рок н ролл. Юу гэж рок гэж юу гэдгийг харуулдаг өндөө. За, засаад болчихлоо. Энэ чинь юу вэ? Үгүй. Юу болоод байна? Энэ чинь юу вэ? Бид яг л pop хамтлаг шиг харагдаж байна. Хаа чинь юу хийчих вэ? Энэ аль нь танд рок н ролл шиг харагдаад байна. Юу гэсүг? Хэлснээр чинь зассан. Хөөе. Ингэж засуулыг гээгүй штэ. Хой, буцаад хуучин хэвэнд минь оруул. Хуучин хэвэнтэй. Хичнээн их зүтгэл гаргасны минь мэдэж байна уу? Орд сонол гэхэд дангаараа $100. $100? Үгүй. Танд нэгч цэ төгөхгүй. Алив явцгаая. Үгүй. Монго төлхөөс нааш явахгүй шүү. Юу? Ойлч үз. Бидийг мэдэхгүй л байна да. Найзуудаа уураа мэдрүүлээд өгье. Рок н ролл! Та хоёр зүгээр үү? Энэ мо талах. Одоохон хашираагаад өгье. Рок н ролл. Хүлээ. Өөрсдийгөө хардаа. Янцтай. Рок н ролл. Ох, яд старгдж шүү. Рок н роллын хүчийг би дотроосоо мэдэрч байна шүү. Ийм байхад цаггүй олон шүтэн бичрэгчтэй болно. Тийм ээ. Миний тоо шинхэн урлагийн бүтээл. Миний өгсөн нэр бол ууртай ус. Ус тасал тэн шин арга. Ууртай ус. Өссөн зүйлийг чинь өгөхийн тулд эхлээд уур хилэнг чинь гаргах ёстой байсан. Таны төлөвлөгөө байсан юм уу? Анхнаасаа мэдж байсан байх нэ. Биднийг уучлаарай. Таныг алдаа гаргачихлаа л гэж бодсон. Биднээс мөнгө салах гэсэн хөгшин шарсан талах гэж бодлоо. Гэтэл ажиллаа хийж байсан байна шүү. Тийм ээ. Одоо мөнгө төлөөрэй. Тийм ээ. Тэгэлгүй яах вэ? Та хоёрт хэд вэ? $100 хүрэхгүй юм шиг байна да. $50 дутчих шиг боллоо. Татвараа нэмээгүй байгаа. Адагта ноёдоо алгаа ташаарай. Манай шин дүү ноён талах үсчний газар. 날 찾지 않지. 그래 너만이 날 보고 있지.
이제부터라도 뭔가 달라지겠어. 이제 다시 태어나는 거야. 와우. 중요한 건 내 생각과 내 마음. 하하, 날 지켜보라고. Сүүний гэр. Их урт өдөр байсан болохоор би бараг ээдэг шахлаа шүү. Одоо унтъя да. Сайн уу? Мөө би чам саад болчихоогүй. Байрны эзэн талхаа юу болов? Энэ сард би түрээсээ төлчихсөн шүү дээ. Яг түрээс ярих гэж явна. Ард юмны үнийг хүсэж байна. Залуу хүн минь. Үл хөдлөхийн өнөөссөн мэдэх байлгүй. Тиймээс түрээсийг чинь ахаад нэмэндэ. Юу? Хэцүү юм а. Миний цалин нэмэгдээгүй. Түрээс хэр их нэмэгдэж байгаа юм? Нэг их нэмээгүй. $1000 л нэмсэн. Юу? 1000 юу гинэ? Босод байрны эзэд шиг 2 дахин нэмээгүүд минь талархаарай. Гэхдээ би танд тийм их мөнгө төлж чадахгүй баха. Бурхан минь, өнөөдөр эдийн засгийн байхад намайг яаж амьдргэв? Төлөх болжтэй. Би түрээсээ төлж дээхгүй штэ. Тэгвэл өөр тийшээ нүүж үз. Надад бол ялгаа байхгүй. Гэхдээ би хүлээж байна. Байрны эзэн. Гойшиг чимээ чинь сонсохгүй байна. 1000 ахаад $1000 гэж юу? Би $1500 цалинтай. Түрээсээс гадна хоол, хотын автобус хэрэглээний төлбөр, мөн доноо цагдаатай кино үзэж хөгжилдөг гэх мэт өөр мөнгө зарцуулах хэрэг байгаа. Арай гэж хөгж байгаад ахаад $1000. Үгүй ээ, миний мэддэг тоогоор хүртэл болохгүй юм байна. Үгүй би баларлаа. Ингээд өнгөрлөө. Юу болов? Шоко. Хэн чамайг зодов? Манай байрны түрээс нэмэгдсэн $1000 нэмсэн гэсэн. 1000? Зоо гэж хэлсэн биш үү? Үнэн. Яг $1000 гэж хэлсэн. Ханаас тийм мөнгө олох юм бэ? Шинэ газар руу нөөчгөж болохгүй мө? Энэ хавьд хямд газар олдж л таараа штэ. Манай байр миний нандинаж явах дуртай мартагдахгүй дурсамжаар дүүрэн. Тэнийгэл байна да. Дурсамж ширээн дээр чинь хоол тавихгүй. Тийм биз? Би үнэхээр нүүх хэрэгтэй юм шиг байна. Сайн уу эрхмээ? Нүүдэл суудлын бүх хэрэгцээ багтсан half baked үл хөдлөхийн газар 5 та морил танд юугаар туслах уу? Шинэ гэрте болмоор байна. Хямдхан мөртлөө бас шарсан мах усан сантай газар. Үгүй эрхмээ. Ямар их юм шаарддаг юм бэ? Нэгийг сонгож болно. Хямд эсвэл чанартай. Тийм үү? Гэхдээ хэрэгцээнд чинь нийцсэн газар олж чадна гэдэгт итгэлтэй байна. Түрээслүүлнэ гэсэн хямдхан бас гоё нэг л байр байгаа. Харта за шинэ гэр чинь энэ байна. Та гоё байр гэж хэлсэн штэ. Тэр үнэн. Галын өрөө унтлагын өрөөнөөс 4 м зайтай. Дасгал хийхэд тохиромжтой. Дасгал хийх сайн. Тэгэхээр энэ байр гоё газар байгаа үз. Мэдхгүй юм да. Та бид хоёр гоё гэдэг үгийг өөрөөр ойлгодог болов та. Энэ болохгүй юм байна. Өөр байр байгаа юу? Дараачийн байр хямд бас сайн. Харин ганц дутагдал. Бас гоё гэдэг чинь нэг хувилбар уу? Үгүй. Жаахан холол байдаг юм. Хол байсан ч зүгээрээ ажилдаа өглөөр гарахад л болно. Найсу. За бараг л ирж байна. Ашгүй дээ. Хэр удах вэ? Үгүй. Ахаад 4-5 цаг яваад л хүрнэ. 4 цагаа. Айлгуудын 4 цаг явчихсан байна штэ. Тэр байр чинь өөр хотод байдаг юм уу? Талны Монголог хотын зах руу байдаг. Хөдөө амьдрал чамд сайн чим билүү? Намайг хот руу буцаагаад аваач. Би бичээд гарахад бэлэн биш байна. Гоё гэж бас ямар байр үзүүлэх гэж байна? Маш гоё. Дараачийн байшин чамд таалагдана гэж баттаа хэлье. Энэ байна. Хот дотор байдаг бас хямд. Хөөх, супер гоё юм а. Орж харцгаая. Хөөх, гигэн цэцгэн минь гэж. Яста янзтай юм а. Урдхан уцаар яриад хий. Чи ааж уу тайван үзэж бай. Хөөх,
цэвэрхэн зай талбай ихтэй. Ястай гоё. Яг болж байна. Сайн уу? Байшин үзэх гэж ярьсан юм уу? Тийм ээ. Чи эзэн юм уу? Яста даг байшин юм аа. Дог шүү. Үзэж хардаа. Отохон сүү сонсож байна. За юу болж байна? Нэг нарийн ширийн юм хэлэхээ мартчихж. Энэ байранд нэг өчүүхэн асуудал байгаа. Асуудлаа? Супер барин. Сая байрны эзэнтэй танилцчихлаа. Байрны эзэн гэж байхгүй. Аа? Наад байр чинь олон жилийн өмнөөс сүнс хоргоцсон. Сүнснүүд нь байрны эзэн болж жүжиглэх дуртай. Би гэж гэрдээ болохгүй маань зөндөө олон байр байгаад эвдэрхий сүүний хайцганд нэгч байр олцсонгүй. Битгий гүнигэл тасуу. Хоёулаа чамд эерэг сайхан энергитэй сайн байр олно. Хийхэд ч амаргаллаа. Чи гэр оронгүй болоогүй юм чинь. Бүх байр хачин сүнстэй бас хэдэн километрийн хол. Үтсэж амжаагүй байгаа бас нэг газар байгаа шүү. Тийм үү? Өвөрмөц гэдэг жагсаалтанд байдаг юм зогцуулж болох байхаа. Юу ч гэсэн очиод үзэхэд гэмгүй шүү. За дотгошоо орцгоё. Таны дараа. Тийм ээ, мэдэж байна. Байршил нь яг хотын төв хэсэгт. Тэгээд л юм жижигхэн байгаа юм. Чамааг авчрах хэрэггүй байж тээ. Хоёулаа өөр тийшээ явцгаая. Энэ байна. Миний хүлээж исэн газар яг мөн байна. Бас их тухтай юм аа. Энэ зэрэг нүүр аваад шүдэ авгаалаа. Би татаа. Тэгээд зэрэгтэй. Бас дахиад би татан тэгээд унтна. Бүгдийг нэгэн зэрэг. Бусад байрнуудаас төрүүлж энийг үзүүлэхгүй дээ. Ямар үнэтэй юм? Энэ сарын $500. 500 гинэ. Хайна. Ори, яг одоо гэрээгээ байгуулъя. Их удаан хайсны хэрэг гарлаа шүү. Энэ шинэ байр яг бяцхан сүүний хайцганд зориулагдсан юм байна. Сайн уу байшин минь? Намайг сүү гэдэг чиний шинэ найз. Энд амьдран гэхээр хүлээж тисэхгүй. Муур аяган билүү? Сая юу байсан бэ? Уруу харсан юм болов? Бэкеригийн мэдээ. Шуурхай мэдээ. Бэкери 5-нд хулган үзэгдэн нарийн бовнууд руу дайрч байна. Хурдан зөвхөр. Алив яваарай. Энд тэндгүү хохирогч нар нэмэгдэж байна. Энд яг юу болсон юм бэ? Өчигдөр шөнө аимшигтай том уулган гарч ирээд миний толгойн дээрх чимэглэлүүдийг идэ дуусгачихлаа. Ноён талхны өсчний газарт янзлуулсан толгой маань бүр байхгүйчихлөө. Одоо энд ч гэсэн хулган гарч ирсэн байна. Эрг та бүхэн бүгд гэрээсээ битгий гараарай. Захирлаа, хулгунууд талхчны хот руу дайрсан гинэ. Хулгана гэлээ. Би хулганаас их айдаг. Тэр хардаа. Манай урд хүртэл хулгунууд гараад ирж. Миний шивцэр шоколад. Энэ гүзэлцэгнийг болохгүй. Чи яаж надад ингэж хандаж чадаж байна? Хайртай болох чинь нүгэл биш үү? Энэ мөг ястай нэрэ. Хатан таан бааларсан шүү. Ингэж тачих гэж хамгийн чухал хэсэг гарч байхад уур амьсгал эвдчих юм аа. Одоо кино үзээ суух цаг биш ээ. Талхны мухлаг хотод хулганы сүрэг ороод ирсэн гэж байна. Яасан? Хулганы сүргээ? Хулгунууд нарийн боовнууд руу дайраад байхад төр засаг юу хийж байгаа юм бэ? Бидний төлсөн татврын хэмжээгээр биднийг хамгаалах хэрэгтэй. Юу болоод байна? Аль борцгонуудаа бүгдээрээ ингэж явахаар ордон руу орцгоё. Алж байна.
Хулганууд миний толгойн чимэглэлийг идээд ийм болгочихлоо эрхэмдээ эдсэн. Хулгануудаас айгаад гадаач гарч чадахгүй байх штэ. Хүүхдүүдээ хичээлд нь явуулж чадахгүй нь үнэхээр хэцүү байна. Одоо дараагийн зөв арга хэмжээ авахгүй бол та нар бүгдээрээ зайрингийн руу явна гэж мэдээ. Хатан хаантаа хулгануудад хонх зөөвөл ямар вэ? Хонхо? Тийм ээ. Тэгэх юм бол хонхны дуу сонсоод ард иргэд зугтаж чадна шүү дээ. Тийм байна. Үнэхээр сайхан арга байна. Сайхан арга хайж олох гээд их хичээлээ. Баярлалаа. Тэ хулгануудын хүзүүнд хэн хонх зөөх юм? Юу? Хэлсэн хүн хариуцлага хүлээх хэрэгтэй. Чи өөрөө очиод хонх зүүчээд ир. Би юу? Үгүй хатан хаантаа. Тэр чиг нэмэг очиод хонх зүүчихвэл бүх зүйл шийдэгдэх болохоор бүгдээрээ санаа зовох хэрэггүй. Тэрээр хулганы хүзүүнд хонх зөөхөр явсан ч хизээч эргэж ирч чадаагүй юм. Хулганы хүзүүнд хонх зүүх гэж явчихад бүтэн сар гарan алга болчихсоо. Энд чинь одоо юу гэж нь болоод байна? Тэр аяган бялуу хулгануудын дайралтанд өртсөн юм шиг байна. Өөр арга байхгүй гэж үү тэгээд? Эрхэмдээ эдсэн. Хулгануудыг айлгадаг амтан байдаг гэж дууссан юм байна. Бурхан минь гэж тийм амтан байдаг хэрэггүй. Тийм ээ. Тэр бол муур гэдэг амтан. Муур бол талхны газрын экосистемийг хамгаалж чадна. Хулганууд муурнаас өнхөлцгөө хагартал айдаг гэсэн. Айл бүр муур тэжээх юм бол хулганууд айгаад ойртож чадахгүй. Үнэхээр сайхан арга байна. Угаасаа нэг амтан тэжээмээр байсан юм. Оо за. Наадах чинь сайхан санаа байна. Гэхдээ хэн муур худалдаж авч ирэх вэ? Мэдээ чирэг чиний гаргасан санал юм чи өөрөө авч ирэхэд болох юм байна. Би юу? Тийм амар амтныг би яаж авч ирэх болж байна эрхэмдээц. Тэрийг чи өөрөө мэдэх хэрэгтэй. Сонсцгоо. Энийг хаалганы гадна гаргаж чад ир. Хэдлээ. Хатан. Ингээд муу худалдаж авахар явсан албад хизээч эргэж ич чадаагүй юм. Юу гэж нь болоод байна? Хулганы хүзүүнд хонх зүүх гэж явсан сайд ч ирэхгүй. Муур худалдаж авахар явсан ч эргэж ирэхгүй байхаар одоо яах болж байна? Одоо сайхан арга бодож олохгүй бол зайрингийн руу явна гэж мэдэрэ. Тэр нөгөө энэ бүхэн талхнаас л болж байгаа юм. Надаас уу? Ноён талх эднийг маш амттай янзалснаас болоод хулганууд өндрийн аваад дайраад байгаа юм. Шуун утгагүй юм яриад байгаа юм бэ? Оо тийм байна. Наадах чинь үнний ортал юм байна. Айдуу сонсож бай. Талхыг доод гиндан руу дариухан аваад яв. Толгойг нь гоё янзалснаас өөр хийсэн юм байхгүй штэ. Дээч. Сайхан санаа олчихлоо дээч. Сайхан санаа байна гинэ. Муур худалдаж авч ирч чадахгүй бол муур хийчихвэл яасан юм бэ? Муур хийхээ? Тийм ээ. Энэ хотын иргэдийн толгойг муур болгоод янзалж ихвэл хулганууд айгаад ойртохгүй байлгүй дээ. Хөөх, үнэхээр мундаг байна. Аргагүй л 80 талах шиг. Хөөх, наадах чинь үнэхээр сайхан санаа байна. Гэхдээ муур гэдэг амтан чинь ямар царай дүрстэй юм бэ? Тэрийг надад даадагчгүй. Интернетээс муур гэд хайх юм бол ингээд муурны зургуудыг харж болно. Энэ нөгөө амар муур гэдэг чинь үү? Амьдралдаа анхудаа ийм аймаар амтан харж байна. Тэр шавар чихийг хардаа яг сэлэм шиг байна. Тэр харцсан хүртэл ямар аимшигтай юм бэ? Талхаа. Дариухан бүх иргэдийг аимшигт муур шиг чимэглэлтэй болго. Мэдлээ. Ингээд талах хотын бүх иргэдэд мууран гоёл хийж өгсөн юм. Зөөлөн кремээр хэлбэр гаргасныхаа дараа шоколадаар муурны аимшигтай нүдийг зураад хүрхэл юм бол эсгэж зүсмээр хурц саглыг зурж өгөөд урдаа байгаа хоолыг харж баясан юм шиг хоёр газрын зураад агуул дуусна. Дуусчихлаа. Би өөрөө хийсэн ч гэлээ ямар аймаар юм бэ? Муур гэдэг амтан үнэхээр аимшигтай юм байна. Зурган дээрхтээ ягаад адилхан харагдаж байна? Ийм амар толгойн гоёл анхудаа харж байна. Тэр ч яхав хулгануудыг хуурахын тулд муур шиг болж жүжиглэх хэрэгтэй байдаг. Тэрийг надад даалгачгүй. Би хүүхэлдэйн дээрээс үзсэн юм. Муурнууд ингэж дуурдаг гэсэн. Мяу.
Мяу. Үгүй бүр амараар. Мяу. Мяу. Тийм ээ наадах чинь. За тэгвэл талах чи иргэдэд муурны чимэглэл хийж өгөөд сүү харин чи муур шиг дуурахыг зааж өгөхөд болох юм байна. Мэдлээ. Мяу. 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 Хулгунууд биднийг хараад айж бай шүү дээ. Захирал таны хийсэн муурны чимэглэлээс болсон байх уу? За бүгдээрээ хулгунуудыг айдлан бүгд муур болцгоё. Тийм. Мяу. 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 Тэрийг хардаа захирлаа хулгунууд гайхаж байна. За бүгд хүчтэй байна шүү. Мяу. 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 Түг догтлов. Юу вэ? Хулгунууд ухаан алдаад байна. Айсанда бүгд зүрхний шивдээс болоод байгаа юм биш үү? Ноён хийж өгсөн толгоон гоёлын ачаар хулгунуудыг дийлчихлээ. Бид хотыг аварлаа. Энэ хүчээрээ зүтгээд хулгунуудыг бүгдийг зайлуулцгаая. Тийм ээ. Хулгунууд мууран гоёлтой болсон аяган билуунуудын эгдүү төдөрхийг харан зүрхэн догтлон өгчээ. Би чадлаа. Харин талах хотоо аварсан баатар боллоо.